Хий юм ичиж яваа тайлтай. Та нар атман биш шүү дээ. 10 дугаар анги хоёр хүүхдээ та нар дөрөвлөд очдөг үстэй. Тэр удаан гүйцэтгэл атман матмаа гэдэг нэрээ. Хэцүү хий юм итгээд нэрээ одоо хэцүү байна. Цаанаас хоёр дахь нөхөр гэдэг. Би дижитал жидүүг аваачих бол нуруу ингээд хөшөөд байх юм. Өсчүү өөртөө хийгээ явчих юм гэх юм. Жидүүг нь аваачих мэдүү. Ингээд сонир хөшөө хараад байгаа нэг хуучин цагийн 90 мөнгөний гоё шиг явсаа сонир. Нүд би хараад өсчүү фэйсбુક юм уу шиг нэр. Бололтоо чи яа. Тэр цаатлын нөхөр нь удаад байлтай нэр. Шин цагийн бэлэн хоолны бэлэн хоолны гоё шиг энэ бас санаа байна. Тара бити ингэ заяа. Зүгээр байгаагаараа бай. Тэр гоё явахгүй юу? Хүлээхаа. Ха? Битээр одоо атманд орно үстэй. Орохгүй штэ. Хайшаа бити. Та нар мэднэ штэ нэг математикийн хэллэг өгдөг штэ хоосоо олон лээ гэж. Мэдгүй. Та нар бол атманы тармаар хоосоо олон лээ шүү дээ. Тэгээ тэрнийг мэдэхгүй нэр хөш. Жигч атмаа яа. Бүгдээрээ сумын атмаа бүрчлээ. За юу ацаа хой. Орой цагаан бата юм заяа. Сумын бүх бүсгүүчдийг цуглуул заяа. Эртний ажил ажлууд манай манай хоёрын цуг босч байгаа заяа. Аа. Яа. За юу вэ? Та юу юу вэ? Юу бүсэлцээ юм бэ? Орой ер нь сумын дөрвийн залуучууд чинь зинда зинда гарan бүстэйд байгаа үстэй. Би бол яг хаа Жанитан зиндад олон жил татвар барилдлаа. Дээш татчгааргүй татчаараа атмана. Юу атмаа гэдэг юм бэ? Таач дээд зиндад ороод ийм өргөн бүслээд байгаа үстэй. Гүүштэй юу яриад вэ? Нуруу гимтчихэд ээж чигээрээ болсон байна. Оо, таны ч одоо дээд зинданы атмаа юм. Харин сая эсгийн төлөөлөг таацаад юу муухай атмаа явдалтай ингээ баахан бороо хотлоо ш намайг. Нуруу гимтчихэд бүр айгүй хэцүү нэ. Тийм атмаа явдалтай харагч юм уу? Амар атмаа явдалтай. Харин тийм ээ. За за тэр яа. За чамаар юу вэ? А надад ч надад бол ер нь юм юм л байна. Юм юм байна. Өөш манайхыг сонссон уу чи? Юу? Манайх сум дуудлын эмч болсон ш. Оо тий сонссон сонссон. Гурван сум хариуцж байгаа. Харин тийм өччүүд ярьж байлаа танаа хийж амар эрдэм чадaltaй эмч болсон. Ёстой алтан гартай хүүхдтэй гэхэлээ би хайчихгүй юу? Алтан гартай хүн байдаг байх гэсэн очиж сайн нэмээ чиг авч зүгээр л бахан гарна гэсэн. Харин зүүрл зэлж явахгүй. Би бас анх мэдгүй. Ах хот руу яваад чи алтан гартаа уцгаад байгаа юм. Шүн би зүү залхтаа очиж чи хүнсийн цэд зогоод жоо алтан Санаатай бадарсан шүү дээ. Түүнээс бас нэг юм болсон. Яасан? Манай илэхгүй болж байгаа шүү дээ. Яасан танаа чи? Ингэдэг байхгүй юу нөгөө хажуу нөгөө ганц өгш диждгоонд ороод хорж ирэх болгонд бол хөөр хэдүү аюу өгшнийг харсан шүү дээ. Элэг энтрээд байх юм а гэдэг юм. Өдөр 3 орд байхгүй 3 удаа элэг нэг гэж эвдэж байгаа надад байна. Тийм үү? Одоо элэг дуусч байгаа хаа. Яа. Бүтэн жил эвдэрлээ. Юусе баг зүүрлж явж байгаа хөөш. Зүүрл гэсэнс манай сумынхан худлаа ихийг үлээ гэдэг болсон юм шүү. Гэтэ үлээгээд байгаа юм. Харин тийм баха. Өчтөрөө дэлгүүр дээр зэд залуустаа. За хөрлөө хаам үлээгээ яваад ирсэн. Йоо ахандараа надад шүгэл мүгэл бүрөө бүрөө байхгүй шүү дээ гэсэн. Вэ тийм бишээ зүгээр худлаа ихийг үлээнэ гэдэг болчиход байна гэж. Өө тэр яг дамдангуй чи сонссон уу? Үгүй. Дамдангуйсаа цусаар ухчихсан юм биш. Та базар байна. Гэрээгээ гатаагаараа заяа. Мумаа барьж ирсэн цусаа хийгээ заяа. Цусаа ингээ татчих жоох яг харавтаа. Яг ингээ цусаар ухгаа татчих ах очоо сумын барай хуглаад бол таа гэж хэлсэн. Яа болчихсон. Чи жаа үлээч үгүй юу? Үлээсэн үлээсэн. Тийм Цусаар үлээдэг чи өвчин байхгүй. Би болохоор яа харваад байдаг гэж ойлгосон байхгүй. Өвчин сонирхол. Нараас минь ашлыг гөөгийн өрөөс мөр зодтолсон байхгүй юу? Ба би ах нар уу? Би ах нар гэсэн өчтөр айлын нэр дээрс амар ингэ зодтолсон чинь ах чинь нуруу явчихгүй юу? За. Тэгэхээр тэр би ахын чинь бас 3 3 жил одоо үүсгэж байгаа болов уу гэж Йоо чи зөө. Додоо нүдмүүд шүнмүүд ингэ хамар мамар хацар мацрыг нэмчиж гараад ирж байна. Ах уу? Тий. Үлээгээд байгаа. Үлээц юм аа. За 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 за. Үлээх боллоор амьдрал уйдахтай байна шүү дээ. Тийм шүү дээ. Тэр яг хөөш би одоо манайх гэсэн намайг мэрэгчд ангаахт оруулна инээ намайг алийн болгон суманд ингээл боо юу гурав холбоо энэ энэ гуан зумаан энэ хавар явах намайг шууд ангаахт оруулна. Яа, оюутан болох гэж байгаа юм уу? Тийм онгоо Ой, манайхаа авч чадах уу? Ба мэдгүй тэр конкурс хийдэ гэж хэлээ. Конкурс ээ. Конкурс тий. Юу вэ тий? Конкурс байхгүй. Муу юу? Конкурс мэдгүй юм уу? Мэдгүй шүү дээ. Орсон гэдэг юм аа. Орсон тий. Та одоо миний тугалтай өнөө өгөндөө чи тийм үү яах юм бүү мэдээ. За би бодъё заяа. Би чи бодъё заяа. Би дагуу Дэлгэрээ заяа. Вай! Энэ юу вэ? Энэ манай сумын хөрсөд байгаа нефт мэ тосмос байгаа биш үстэй. Биш биш. А гэдэг чи өглөө давсан. Ямар аймар дуу. Гэж тэр ингэсэн баггүй ах чинь нэг сумын дөө хүүхдүүд тураах юм тараасан шүү дээ. Тий. Тэгэнгүүт би нэгийг аваад ихтэй өгөө энэ чи надад нэгийг өгчих гэж хэлээ. Тэгээд аваад Боотлыг үү? Тий, гэр зүгөө гүйж өгч ирсэн. Тэд өөрөө тураадсан. Хөөрхөн дээр улам хөөрхөн болчих гэж бодоод ирсэн. Ингээд ойр ойрхон ингээд цугулж идсээр бүтэн боотлыг идээсэн. Чи болохгүй шүү дээ. Одоо би сумын эмнэлэг рүү очно. Чи үзүүлцээ. Өш Түрээс ана үнэний зөө энэ дээр нэг бандгар юм гарсан шүү. За за. Бас ээж бас энэ дээр нэг бандгар юм гарсан. Ээ, базар. Тэгээ өнөөдөр сайн өдөр өнөөдөр энэ тэд бүгдээр нь хаалгаа юм гэсэн. Чи ч үзүүлээ. Агаа. Агаа. Амар хэцүү хорвоо юм байна нэ. Би мадын эмч тусгаад нохоо болгож болдгоо баг тааш. Мадаа эмчлгүй, хүнээ эмчлгүй нэр юм хэцүү байна. Багасаа Чи хаав үлээгээд яваад идэв чи хаа? хаамж гэдэг үг юм. Сумын нэг ярьдаг болсон бай. Хайр тийм зүйл. Бас ах юу ээж гэлсэн шүү. Өнөөдөр нөгөө юм бизнесийнхаа нөгөө бандгар юм ахуулсан. Хайгар ээж. Хайгар аав нөгөө үнэний үнийг нэг ээж битгий хэлээ гэж. А үнээ дээр бас нэг бандгар юм болсон. Аав амнсан. Тэр нөгөө үнэ одоо бүр сүү сайдгүй болсон. Дөө юм бүр болохгүй яг нь алтан алдагтай бол шатаагаад бууж юм уу гэдэг. Ээжтэй л болохгүй шүү. Ээж одоо гаадаг үнээ дээр ихтэй гай. Өөрөө шийдвэр авчих шүү. За тэр нэг янзхан юм бид үү. Хараад тэр ээжийн нэг өнөөдөр авна. Тэр энд очоод тэр нүлээ бодоход би сумын эмч бүр. Үгүй хадаад өгчих. Хадаад өгчих. За тэгээд өөрөө бид. За за. Би их чиг нөгөө сургуулийн хуваарьс дагнаа. Чи өөрөө өөрөө гэж яадаг гэртэн ном сур Орос дээр яд сур аа. За би бас нэг авиас ихтэй дараарай. Чи гэж тэр мадаа юм сууж тустай хийж ирсэн. 10 өдөр ирсэн. Ах их чиг намайг андар доотлоо мартаа. За мартахгүй мартахгүй. Тэр нүлээ бод хагдаад хадаад чи тусны. Аа за. Аа энэ. А яа. Нэг зүйлээ сонирмаа. Та нэг арга Үгүй чи батаа зоо зоо уучхад заавал над дээр ирхий. Нийлэхгүй байна. Бацаа гаргачихгүй байна. Яа чи? Өчнөр нь та нэг ийм өгсөн шүү дээ. Бүтэн бод тураах юм өгсөн шүү дээ. Би их чи ч үгүй явсан яасан. Тэр өөрөө утсан баггүй юу? Ямар мань ч өөрөө би турхай байж чи. Улам хөөрхөн дурыг гэж бодоод утсан баггүй юу? Чи тэгээ хэвцээгээ цайтай уусан. Та нүшээ 5 5 минут зайтай утсан. Ямар завхуусан юм бэ чи? Тэгвэл тэглээ яг гэдэг чи хүчтэй юм шүү дээ. Харин тийм байд. Одоо тэгээ яаж вэ? Яа энэ хэдийн нэр үгүй хийж аргагүй. Эцэг чи эцэг. Үйлдэл үгүй боломжгүй. Яа яа. Үлгээр ярьж байгаа юм шиг өглөө өчж байгаа шиг. Яагаад байгаа юм бэ? Манай сумынх нэр өөрсдөө өөрсдөө нэр сайхан болгох юм байна. Чи юу вэ хөөш? Чи бидний нүд ярьсан гэдэг байгаа чи. Өөрөөс нь нэг яг нэг Бид мал хоёр мал манай зүгт нэр томгоод байна. Сайн өгч чи юу? Машин чи Завхуусан юм бэ? Наа чи өглөө байдаг та. Харин нэг доо гэж нэг газартан татагдсан шиг нэг гэсэн. Тэр доо угсран ороод яг юм чи. Одоо наад янзаараа ганцхан би энэ удаа гадаа хөлбөлтөг бэ. Яг хүний хөөр хүрээ аргалахаар байна. Одоо яа? А би жоо. Тэр ариун очиж хэлбэд үү? Миний сан дотор бидний комплекс гэж байгаа. Тэрнээс угаах. Аа чи баярлалаа. Үгүй чи зүгчний юм гэж чараа. Чи бас чи сорго шүтэн юм би. Чи юм уу тэр л зүгээр чи санаа. Би хатаа юм. Аа сайн. Чи бидний нүд ирээж нүрээ байгаа чи. Эрээс нүсээ баг энэ бас бүгд нэм өгöd барьдаг. 25 одоо яг могч манай ингээд мартаад байна. Sorry. За энэ бас мундаг гэж бодлоо. Удам гарсан сайн эмчтэр бодлоо нэр. За хоёр авто эмчтэр амжилт хүсье. Баяртай сайн сайхныг хүсье. Зүгчний юм гэж байна. Би мангар зүгээр болно байна уу? Би эмчилсэн шүү дээ. Чи сая юу өгч юу? Даваа үс. Аа. Чи матуш чи страчо. Яа ямар завхуусан юм. Аа за нөө нөө гоё болчихсон. Түр одоо За энэ юм чи арай ноодоо болоод дээр очих юм. Ах би бас хөө эмчилж байгаа үстэй. Чи эмчилж дураараа бид чи хамаагүй юм өгөөд чи. За за за. Ах бас дүүдэн жоо урам хайрч та. Жоох урам шүү дээ. Урам ямар гооч урам гооч шүү дээ. Би биз. Жоох жоох урам шүү дээ. Жоох урам чи доодож хоёр урам гэдэг өөд үз гаргаад байна. Жоох урам шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Оо юу яриаггүй. Жоох урам хайрч чи л байна. Дүүр бас маа би эмчилж шүү дээ. Та бас дүүдээ итгэж шүү дээ. Тэр чи ирж ангаах төгч. Эмчлэж юу яадаг вэ? Орсоор яриад латинаар бичдэг үстэй. Чи яа орс юм мэдүү. Би мэдээж дээ орсоор юу өвчтөй ярьж дээ тип очин барай. Манада патазовне Смитсе амцны тацкалада яриш. Юу юм яриш дээ бас. Би яриш дээ. Ванната ношпа буксини риота на парлина гэж яриш. Студент жоо урам хайлж л бас. Сум орных нь намайг одоо юу сууж цаашгүй гэдэг нь шүү дээ бас. За өмнө чаад идэв бэ нийлүүлж байгаа нэг хүн хордлого оруулах аа. За зоож. Чи дугаа явж тэр үлээ олоод аа. Ээж үлээ бушууга явцлаа гэх. Да, спасибо. Манай ээж янз өгч. 이거 Оо ээж мэдээ. За. Бага бага хайгу халаа зогсож яасан 자, гэ. 너무 아빠치 물어서 왔어. 화가 이 바빠 왔어. Хинжлэр хайгу чуг айгу сайн гарсан байх дээ. 자, Интервью чи нэ. 우고. За наадах ч өнөө юусэн хардаад авчих. За та сууж аа. За би удаа өөр ажилтаа. Та түр нараа сууж аа. 자, 자. За, болчихлоо. Ээжсэн шүү. Оо ээж ирсэн юм. юу хийж байгаа бэ? Ахад тусалж байна, ахад тусалж байна. Одоо танд өөрөөр болоо байж. Аа юу тэг түрүү бисаслуу байгаа байж юу? За за за. Хөөш нараа ч ажиллаа наад зэгч Хөө гарсан байгаа. Хөөр гүү гарсан бай. Бас нөгөө чудаарын нөгөө талын цасны гэрч зүг зүгээр өгч. Аа юу нөө. Зүгээр гинэ. За шүү би юу чи санаа зовоод байсан. Аваад ирсэн. Ирэхгүй. Ингэ. Мартаа заахгүй. Бидээ мартаа заахгүй. Одоо байхгүй юм. Одоо өөр таа. Чи ерөөсөө сухаваад гэдэг. Монгол улс сүгдэж байгаа. Ухаан тар яцтаа зураа. Юу хүүхдүүдээ? Одоо заахгүй мó? Оо ямар илүү юм сонссон юм бэ та одоо. Цаана сууж байл та. Аа тайван сууж бай. Би өөрөө яхаа мэдэж байна. Болсон юм уу? Олоо бол гин чи ямар юм байх. Суу. Сууж сууж сууж. Олсон заа юу? Ганц зүгээр зүгээр ганц зам. Аа. Зүгээр. Тэгээ их мэдүү. Аа. Хосоо тэгээ яаж дүү нийцтэй начтаа хөлтэй битгээс ураа. Юу? Юу хүүхдүүдээ ядаж боо аав тийш. Аа мэдж байгаа аа танд битгийлээ гэсэн. Зүү сайж ирсэн дэрээр яах вэ гэж. Яа бостой газар бугаач тааж байгаа ч гэсэн. Яа би маа. За. За. Эс нүрээ дараач. Бас тийш тийш юм сонссон юм байна. Чи юу чамархан ойлгосон бэ наа чи. Одоо тэгээд Ах би. тавааж яваа. Би сараа байж. Аа шараа байж. Би сараа байж. Араа би шараа байж. Би сараа байж. Араа байж хажээ. Ажил сараа байж. Хаши. Ажил нүрээ ямар ч юм. Гац үе гэж ихтэй хайлтээ. Ус ах. Гэс боо тийм шүү. Ажил бод хоёр үгийг хаадаг юм өнгөрдөг юм байж гэдэг чинь. Чавэж. Үнийг яриад байгаа өөр нэг яриад байгаа юм шүү. Ирсэн байсан. Яваа чи одоо би Яагаад явахгүй аавар чи боо болсон байна. Аа. Яац үтрэж. Аа шүү дээ хайхны састай нэг хайг болж байгаа юм бэ. Ээж одоо. За сайн байна уу? Ямар нэг Нөгөө босод чи дахиад өвцөн. сүндүрээгүй. Хани байна. Аа шүү. Аймаас дууч. Тоомын яахгүй шүү. Чи одоо өвчлөө санаа. А хууль дүрм зөрчдөг. Хэрэг нөхцөл моргоцгүйгээр хархины хадгалгаа хийдэг. Моргоцгүйгээр хадгалгаа хийдэг та хийе. Хууль амьдгүй. Та тамдар үрдсэн. Би бас тамдар үрдсэн. Би хуулийн дагуу ажиллаж байна. Ажгаа нууцсан юм. Ану. Аа. За. Манай зэл байна шүү. Амнаас авчаад хоёр бороо хорч байж. Аа. За. Аа. За би ч зэл юм гац юм. Би нэг жамаа гадны тусад залгаж чадах яаж тэрнийг авах тий. Одоо охин төрөхөөр хэцүү бай. Би тэрийг ихөөж авах тий. Тэрийг дараа чи ямаа барьдгаараа бариад яв хамаа. Тэгээ сумын холбооны хүн сонин мэдээлэл өгсөн байхгүй юу? Та миний гадаад явах юм бэ? Би аваад ирчих. Юу яриад байна чи ч одоо. Өчигдөр барьдаад чи баяртаад би та нар чи би чи бас хүн шүү дээ чи аа. Та гадаад явах юм бэ? Хэрэг нөхцөл. Архуу суугаа тархины хагалгаа хийдэг тухайгаа лекц унших юм байна. За тэгвэл би хаа хаа. Швейцарын жирийн хотноо шүү. Уучлаарай намайг. Холбооны ухамсар хүмүүстээ авчихлаа. Аян зундаа сайн яваарай. Таавстэй. Сумын хэмжээний эмч биш. Дэлхийн хэмжээний эмч юм байна. Дэлхийн хэмжээний эмч гэдэг нэ. Ээж арай нэгслүүж яваа. Хайр. Мосооныхан манад мэддэг нэ шүү. Хөрийдөө. Алигтай хөшөөний авч барьж байгаа. Өвчнгүй сайхан авч байгаа хооц байгаа. Мөн хэцүү юм аа. Өөрийн нэгнэд өвдөө түрээ нэрч байгаа өвчнийг архиад явдаг юм чи ямар юм шиг вэ? Би хаашаа явахгүй. Би чи намраас сумын юм шиг.